Улсын хурлын дараа ирэх мөчүүдэ Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 3-р хэсэг заасныг баримтлан засгийн газрын бүтэц сурвалжтгүүний талаар Монгол Улсын ерөнхийлөгчдөд зөвшөөрсөн үндсэн дээр Монгол Улсын ерөнхий сайд 2020 оны 7 сарын 6-ны өдөр Монгол Улсын их хурлын дүрмийг мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хувь нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хувь нэмэлт өөрчлөлт оруулах та хуулийн төслүүд болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн хэлцэх хэсэг асуудлыг Улсын их хурл 2020 оны 7 сарын 6-ны өдрийн нэгдсэн урдаанаараа хэлцсэн шийдвэрлж төслүүдийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын хороонд шилжүүлсэн. Төрийн байгуултын байнгын хороо 2020 оны 7 сарын 6-ны өдрийн хуралдаанаар дээрх хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг хийлээ. Байнгын хорооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг анхны хэлцүүлгийг хийх үед Улсын их хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22-р заасны дагуу хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг эцсийн батлах үед үе шаттай нэг батлах үе шаттай нэгтгэн явуулах гормын саналыг Улсын их хурлын гишүүн энэ их хурлд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх нь олонх нь дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай эрүүл мэндийн даатгалын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай биеийн тамир спортын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хүн удирдлагатай тэмцэх тухай хувьд өөрчлөлт оруулах тухай аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын тэмдэгтийн хурамжийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүтээвчийг шинчилэн батлах тухай тогтоол хүчингүй болсон тооцох тухай улсын их хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн хууль тогтоолуудыг эцсэн батлах шиг та бүхнээс хүсье анхаарал тавьсанд баярлалаа.